За сайн бац сануул залгасаа та бүхэн өнөөдөр мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр би Nintendo Switch-тэй хамгийн дуртай 15 шиг fighting төрлийн тоглоомнуудыг танилцуулъя гэж бодлоо. Тэгээд сууд эхэлцгээе. Хамгийн нэгдүгээрт 15 дугаарт бол Mortal Kombat 1 гэдэг хамгийн сүүлд гарсан Mortal Kombat нь байгаа. Ер нь бол 11-ийн дараа сууд Direct Sequel буюу дараагийнх нь тоглоом байгаа. Story нь бол тэрийгээ дагаа явчихлаа. Тэгээд эгээс 2 гар тоглох боломжтой. Энэ тоглоом маань бол сүүлд камео системийг шинээр оруулж ирсэн. Давхар 2 хүн 2 дахь төгтгэд нэг гэж гарч ирж тоглолтог юм тоглоом байгаа. Тэгээд Nintendo Switch дээр баг зэргийн нөө нэг зураглалын хувьд бол graphical hit авсан. Нөө баг зэргийн ингээд зураглал муутай ерөөхдөө. Гэхдээ бол 60 FPS-ээр адилхан явна. Бүх юм нь бол адилхан PlayStation, Xbox та. Гэхдээ зураглал нь маш муу. Тийм болохоор нэлээд чагсаалтын доогоор орсон байгаа. Гэхдээ билет туфта тоглоом хийвэр байгаа. За тэгээд чагсаалтын манай 14 дэхөрт болохоор Street Fighter гэсэн тоглоом байгаа. 30 жилийн ойдын зориулж гаргасан collection тоглоом байгаа. Тэгээд энд маань болохоор нийтдээ Street Fighter-ийн 12 шиг тоглоомнууд орсон өмнөх үеийн. Тэгээд нэгээс хоёргаар тоглох боломжтой 2D fighting тоглоом байгаа. Тэгээд Street Fighter-ийн өмнөх хуучны хүмүүс байх юм бол маш сайн мэдж байгаа бах. Тэгээд ерөөхдөө яг хуучнаар нь тоглох боломжтой юм collection тоглоом байгаа шүү. За тэгээд жагсаалтын 13 дугаарт болохоор Under Night Inverse XE гэсэн юм тоглоом байгаа. Ерөөхдөө аниме фэнүүд зориулсан аниме стайлаар яг аниме тоглож байгаа юм шиг тоглогдлоо. Тэгээд 2D. Тэгээд тоглолтын механик гэдэр нь бол маш гоё надад таалагдсан зураглал гэдэр нь гэсэн. Тэгээд ерөөхдөө хүмүүсийнх нь юу хүчний харьцаа марцаа бол нэлээд ойролцоо чадрууд нь маш сонирхолтой юм тоглоом байгаа. Бас нэгээс хоёргаар тоглогдлоо. За тэгээд дараагийн тоглоом маань бол миний хамгийн дуртай тоглоомнууд нэг болох Samurai Shodown гэсэн тоглоом байгаа. Neo Geo Collection. Тэгээд Samurai-нд дуртай хүмүүсд бол юу маш гоё тоглоом. Сэлэмтэй. Тэгээд 6 шиг collection-д маань 6 шиг тоглоом орсон. Нэгээс хоёргаар тоглогдлоо. Тоглолтын механик нь мэдээж 2D fighting учраас бусдтайгаа адилхан ерөөхдөө төнгөтэй. Хамгийн гол зүйл нь болохоор энэ чинь маань хиймэл оюун ухаанд суурилсан спуботтой байгаа. Тэгэхээр ерөөхдөө танд зориулагдаад улам ингээд хэцүү болоод таныг давсан болоод тоглолтын стратеги чаарж аваад ингээд өөрийгөө сайжруулдаг юм спуботтой учраас ганцаараа тоглолтог хүмүүст маш төвөрмжтэй, чаленж дуртай бол ингээд ерөөхдөө байнга өөрчлөлттэй явдаг юм спуботтой. Тэгэд physical edition нь бол Pixel Love-с гаргасан энэ тоглоом байгаа. За дараагийн тоглоом маань болохоор Capcom Fighting Collection гэдээ бас 2D юм тоглоом байгаа. Нийтдээ бас 10 шиг classic title орсон. Тэгээд хуучны тоглоомнууд дуртай. Тэгээд мөн fighting тоглоомны fan биш бол байж болно. Түүх юм бол зарим тоглоомнууд нь бол puzzle-аар ингээд дундаа хоёр хүн зодолт болоод хажуу талд нь бол puzzle үрж жагод төнгөтэй тулддаг юм тоглоом байгаа. За тэгээд дараагийн тоглоом маань болохоор BlazBlue Central Fiction гэсэн сүүлд гарсан юм тоглоом байгаа. 2D нэгээс хоёр гар тоглоно төнгөтэй юм limited run-аас гаргасан зураглалын үед бол маш гоё бас юм аниме стайл юм болохоор ерөөхдөө бол маш гоё юм тоглоом байгаа. За дараагийнх нь бол аниме бүх цагийн миний хамгийн дуртай аниме болох JoJo's Bizarre Adventure-ийн JoJo All Star Battle Royale R гэсэн тоглоом байгаа. Нийтдээ маш олон 50 шиг playable character-тай бүх цагийн JoJo-нуудын болон бүх цагийн JoJo-нуудын дүрүүдийг багтаасан гоё тоглоом байгаа. Тэгээ зураглалын хувьд болохоор comic style-аар хийгдсэн. Тэгээ ерөөхдөө teen rating-тэй Bandai Namco-гоос гаргасан нэлээ өндөр чанартай юм fighting тоглоом байгаа. Сонирхолтой. За тэгээд дараа нь бол бүх цаг үеийн нэлээд том флоп авсан юм тоглоом байгаа. Ерөнхийдөө бол фейлдсэн. Маш ambitious тим санаа гой санаа байсан ч гэсэн шоун жанрын бүх дүрүүдийг кроссовер хийсэн. Ерөнхийдөө Smash Bros-ийн нэлээд том өрсөлдөгч болох үс юм тоглоом гаргая гэж бодсон боловч фейлдсэн. Тоглолтын механик болон юу нэг л slug-ийн нэг л гацалт баталттай юм шиг нэг сонин огцом огцом юм бол нэгээс 6 гар тоглолдог төнгөтэй юм онлайн нэвтрүүлгээд гэсэн мөртлөөсөө
мас муу тоглоом болсон учраас ерөөхдөө e-shop дээрээс буцаад татан буугаад лицензийн асуудлаас болоод тэгээд фейлцсэн тоглоом байгаа. Гэтэ физикл хөлбөр байх юм бол тоглож болно. Ийм тоглоом байгаа. За тэгээд дараагийн тоглоом маань болохоор Pokken Tournament DX гэсэн тоглоом байгаа. Ерөөхдөө Pokemon болон Tekken-ийн фэнүүд зориулсан. Тэгээд ESRB Everyone рейтингтэй хүн болгон тоглож болох жоохон хүмүүст тохиромжтой. Тэгээд Tekken л гэсэн үг юм. Pokemon-ы character-уудаар тоглож байгаа. Тэгээд тоглолтын механик болон зодооны хувьд бол маш гоё. Зураглал нь маш гоётой. Гэтэ story-ны хувьд бол тэмч гүн гүнзгий биш мэтэж. Гэтэ дуртай Pokemon-уудаар ингээд тулдаад ах нь бол маш сонирхолтой гоё юмсан. 17 онд launch title-аар гарсан байгаа. Nintendo Switch дээр хамтдаа гарч ирсэн. Ерөөхдөө Wii-гээс порт болж орж ирсэн энэ тоглоом байгаа. За тэгээд дараагийн тоглоом маань бол муу адил Nintendo Switch дээр launch title-аар орж ирсэн ARMS гэсэн тоглоом байгаа. Тэгээд Joy-Con-ы маань ийм хөдөлгөөнд суурилсан хэрэглэг дэмжиж өгөхөөр гарсан ийм тоглоом байгаа. Тэгээд ерөөхдөө маш гоё хөдөлгөөнтэй уулзаж хүүхдүүд маш сонирхолтой. Ер нь бол ийм гоё тоглоом байгаа. Найзуудтайгаа тоглоход ч гэсэн зугаатай ингээд хөдөлж тоглолт уулзаж механик гэдэг нь бол айгүй гоё. Гэтэ ганцаараа тоглоход бол тийм амар story тийм бол байхгүй. Гэтэ олон сонирхолтой характеруудтай бүгд өөр өөр чадвартай юм тоглоом байгаа. За тэгээ дараагийн тоглоом маань болохоор Naruto Ultimate Ninja Storm Connection гэдэг хамгийн сүүлийн 5 дахь юу нэ installment нь байгаа. Тэгэхээр мэдээж Naruto Ultimate Ninja Storm маань маш алдартай цуврал. 1-с 4 нь бол Nintendo Switch дээр муу адил байгаа. Гэтэ Storm Connection бол хамгийн сүүлийн 5 дахь хамгийн олон хүнтэй буюу 130-аас дээш ширхэг тоглох боломжтой юм дөрүүдтэй юм бүх хүмүүсийн багтаасан маш гоё тоглоом байгаа. Тэгээд ерөөхдөө story төр нь бол нэлээд хамгийн сүүлийнхөө тэглэн. Бүр сүлд Боруто, Момошики төр бүгд бага отоцгүй юу үргэлжлээ. Явчихсан. Хамгийн сүүлийнх нь бол энэ байгаа. За тэгээд миний хамгийн дуртай тоглоомнуудын нэг болох Mortal Kombat 11 гэсэн тоглоом байгаа. Mortal Kombat нь бол мэдээж маш алдартай зураг. Тэгээд Mortal Kombat 1-ээс илүүд ягаад үзсэн бэ гэх юм бол энэ тоглоомны маань механик нь надад илүү таалагддаг. Cameo system маань баг зэрэг хэцүү ингээд дараагийн хүмүүс ингээд давхар цэвэр нэг эсрэг нэг биш болохоор Mortal Kombat 11 маань бол цэвэр нэг эсрэг нэг. Тэгээд Nintendo Switch дээр илүү гоё тоглогдож байгаа энэ загвар маань 60 FPS-ээр тэгээд зураглал хамаагүй илүү сайтай. Одоогор нөгөөх нь бол stable болоогүй учраас ерөөхдөө Mortal Kombat 11-ийг бол Nintendo Switch дээр илүү тоглох тохиромжтой. Тэгээд яг хуучны дөрүүд нь яг бүх юм шингээц аюу гоё тоглоом байгаа. За тэгээд дараагийн тоглоом маань болохоор Dragon Ball Fighter Z гэсэн тоглоом байгаа. Энэ тоглоом маань бол нэг 2D fighting тоглоомнуудад бүр алтан стандарт тавьсан юм тоглоом байгаа. Зураглал нь бол яг аниме үзэж байгаа юм шиг. Яг анимеха зураглалтай адилхан. Тэгэхээр 1-6-аар тоглоно. Төнгөтэй шууд юу вэ? Онлайн бас маш сайн олон хүмүүстэй 60 FPS crossover платформудтай төнгөтэй юу бусад платформынхонтой бас тоглох боломжтой гороо давуу талтай төнгөтэй зураглал шинэ хүмүүс ч гэсэн нэмэгдэтдик аюугүй гоё fighting тоглоомнуудад бол захиа алтан стандарт тавьсан тоглоомнуудын нэг байгаа. За тэгээд дараагийн тоглоом маань бол хамгийн сүлд нэлээд сүлд гарсан Jujutsu Kaisen Cursed Clash гэдэг. Ер нь бол Jujutsu Kaisen нэлээд хит болж байгаа аним манга төр цуур юу суур болж хийгдсэн юм тоглоом байгаа. Тэгээд тарамсалтай нь бол нэг гар тоглоно. Гэтэ нэг гартаа бол маш гоё тим стори бас хүмүүс одоо сүлд миний туфта Тожи болон хин орсон. Гожо Саторогийн нүник оюутан сурагч байх үеийнх нь баг насных нь дөрөвд орцсон мөн тий. Ерөөхдөө тийм төнгөтэй бүх стори төр нь бол мэдээж анимангаа дагсан. Тэгэхэд одоо ч DLC хөгжүүлэлт нь хийгцээр байгаа. Дараагийн ангиуд нь одоо Shibuya арк удахгүй нэмэгдэн тэгээд ерөөхдөө юм гой төглөн байгаа. Харалтай нэг гартал төглөнө. Харин бусад хүмүүстэй төглөх юм бол онлайнаар төглөх болон өөр Nintendo Switch-тэй хүмүүстэй энэ тоглоомтой хүмүүстэй тоглох боломжтой болж байгаа. За тэгээд энэ тоглоом байгаа. За тэгээд хамгийн сүүлийнх нь нэгдүгээрт бол миний хамгийн дуртай Nintendo Switch-тэй хүмүүс болгонд байх хэвээр тоглоомнуудын нэг болох хамгийн алдартай fighting тоглоом байдаг. Тэр маань мэдээж
Super Smash Bros. Ultimate гэсэн тоглоом байгаа. Энэ бол хамгийн шилдэг fighting тоглоом. Миний хувьд бол нийтдээ бол 90 гаруй энэ бүх юм Nintendo-гийн тоглоомнуудын дөрүүдийн юутай. Crossover гэх юм уу хамгийн их дүнгуүтэй 100 нэмэх stageтэй маш олон original soundtrackтай. Тэгээд хамгийн гоё нь бол 1-8 гар зэрэг тоглох болж өгдөг маш өрсөлдөөнтэй competitive тоглоом байгаа. Тэгээд онлайн тэмцээн болон бусад дэлхийн улс орнуудын тэмцээнүүд байнгулж идэг. Америкт бол нэлээд алдартай тогтмол юм тэмцээн болдог. Хүн болгоно баг тоглодогсах юм тоглоом байгаа. Тэгээд маш дуртай дүрүүд маань ингээд байж байгаа. Зельда, Mario, Kirby, Splatoon, Pokemon гэх мэтлээ. Animal Crossing гэхэл ер нь бол маш олон дүрүүдийн crossover юм. Хамгийн алдартай тоглоом байгаа. За тэгээд миний өнөөдрийн бичлэг таалагдсан бол та бүхэн лайк, subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр та гайс.